37 оныхоо сорилыг эхлүүлэхэд бэлэн боллоо. 37 оныхын турш богинохон видео бичлэгүүд орж байна. Энэхүү бичлэгээрээ тухайн 7 оныхын челленж хэрхэн өрнөсөн талаар байх болно. Ингээд хамгийн ихний челленж маань өглөө 8 цагаас эхэлсэн. Хамгийн ихний челленж маань хэрхэн өрнөсөн талаар сонирхцгаая. Челленжийн маань хамгийн ихний өдөр бүс учраас эхлээд нэлээд хүндрэлтэй. Өөрийгөө сэрэхийн тулд ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй байсан. Ингээд Facebook, YouTube-аар бичлээ. Тухайн өдөртөө үзэх бичлэг болон өглөө эхлүүлэх дугаас сонссноор нэгдүгээр өдөр маань өөрөөр хэлсэн. Эхний өдөр 2 цагаас унтаад 8 цагаас ирсэн болохоор 6 цагийн ойртой маш ядарсан. Ингээд орой шөнө 1 цаг болчиход унтсан. Хоёр дахь өдөр мөн сэрүүлэхээрээ сэрв. Зоохоо ажил руугаа гарлаа. Ингээд хоёр дахь өдөр минь дөрвөлжилсээр 10 цаг 15 минут хүртэл онлайн хичээлээ үзээ. Унтах цаг нь болсон. Хоёр дахь өдөрний 7 цагийн ойртой өмнөх өдрөөс арай бага ядарч өдөр туссан. Хоёр дахь өдрийнхөө орой хүүхэд харахаар томлөгдөө явсан тул өглөө сэрүүлэхгүйгээр 6 цаг болсон. Өглөөсөө хамаагүй сэрхэг дээрэс нь тайван сайхан байсан. Өдөр мөн өмнөх өдрөөс чигээр онлайн хичээлээ үзээр орой 11 цаг 45 минутанд дутлаа. Дөрөвдүгээр өдрөөс мөн сэрүүлэхгүйгээр 7 цаг 14 минут болсон. Ингээд нэг 7 цагийн 20 минутын ойртойгоор дөрөвдүгээр өдөр мөн эхэллээ. Дөрөвдүгээр өдөр маань мартаа сайхан өдөр байсан. Ингээд мөн онлайн хичээлээ үзээн өдөр маань дуслаа. Өдөрөө 6 цаг 54 минутанд ямар ч хариулахгүйгээр сэрсэн. Ингээд хамгийн бага хугацаа өдөр маань тавтуу өдөр болсон. Яг үйл нийт 5 цаг 42 минутын нойрыг л авсан байна. Нийт карантины үеэр хамгийн бага үнцэн өдрөөсөнд бол оройдоо нэлээд ядраад хичээлээ хийхдээ жоохон залхуурах тийшээ болж гисэн. Ингээд амархан шийдэн 11 цаг 38 минут гэрчлүүгээ харин чүн тик тик тэмнэг унтгаар болсон. Өдөр. Өдөр минь 741 минутны. 741 минутын сэрвэт нь аюулгүй амарчсан 50 метрэмж авч үзсэн. Онлайн хичээлээ үзээд өдөр маань дуусан шөнийн 1 цаг болсон. Ингээд хамгийн сүүлийн өдөр болох тэнсээ өдөр. Сэрүүлэхгүйгээр 730 минутанд дугуй унтахаар эсвэлчтэйгээр тэнсээ өдөр эхлэв. Тэнсээ өдөр эхлэхэд дугуйгаа унтаасаа дараа өвөнд очиж хамтад цай уулгаа. Челленж нэг миний хүү амжилттай гар дуслаа. Дараа удаа баярлалаа.